Бид мэддэг хэрнээ анзаардаггүй. Хиний төлөө юуны тулд явж алдаа хүмүүс. Чи дөнгөс айча юу юмстэ мэдчих нү. Бид гоостэ. Цигах байтгэв үү? Би ч гэсэн чам шиг ийм байдалд орж л байсан. Ганцаараа ахын илүү дээр байдаг юм уу? Зүгээр. Хаяртай. Тийм бол эндээс яв. Амьдрал шүү дээ. Би яаж хийх вэ ч гэсэн. Би чамайг ингэ явуулж чадахгүй. Дороч, чё, чё, чё?